Хүн ам орон сууцны тооллого 2025. Хүн ам орон сууцны 2025 оны завсрын тооллогыг хүн ам орон сууцны улсын тооллогын тухай хууль болон Нэгдсэн үндэсний байгууллагын тооллого явуулах зарчим зөвлөмжийн дагуу бүртгэнд суурилсан аргаар буюу иргэдийн төрд байгаа мэдээллийг ашиглан зохион байгуулжээ. Үндэсний статистикийн хороонд төрийн 15 байгууллагын суурь болон төрөлжсөн мэдээллийн сангийн өгөгдлийг ашиглан Монгол улсын хүн ам зүй, хүн амын шилжилт хөдөлгөөн, хөдөлмөр эрхлэлт, боловсрол, орон сууцны төрөл, нөхцөл зэрэг мэдээллийг бүрдүүллээ. Тооллогын мэдээллийн чанарыг сайжруулах зорилгоор 2025 оны 10 дугаар сарын 15-ны өдрөөс эхлэн 2 сарын хугацаанд мэдээллийн бүрдэл дутуу мэдээллийг тодруулах шаардлагатай иргэдтэй утсаар холбогдож тодруулна. Үндэсний статистикийн хороо нь хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай болон статистикийн тухай хуулийн дагуу мэдээллийн нууцыг чандлан хадгална. Хүн ам орон сууцны 2025 оны завсрын тооллогын тодруулгад идэвхтэй, хариуцлагатай хамрагдаарай. Хүмүүнд төр эрхэм, төрд хүмүүн эрдэнэ. Үндэсний статистикийн хороо.